Та хүн ороод явах. За, сайн байцгаана уу? Бүгдээрэнд нь оройн мэнд хүргэе. За, өнөөдөр манай Казак түмний баярын өдөр юм байна. Наврузын баярыг одоо ингээ 3 сарын 21 22-нд тэмдэглэдэг юм байна. Тэгээ өнөөдөр бол баяр эхэлж байгаа юм байна. Тэгээд би бяцхан дуу дуулж өгье гэж бодож байна. А би хүүхэд байхдаа хоёр казак дуу сурсан байсан юм аа. Нэг нь нөгөө миний хонгор хотод бий гэдэг дуу. Нөгөө тэрбэлдөө гүйлдэр далаада гэд тийм гоё дуу байдаг юм яг. А тэрнээсээ илүү бас нэг казакийн ард түмний бараг сүлд дуу болчихсон нэг дуу бий л дээ. Ана Туралы жар гэд сайхан ээжийн хайрын тухай дуу л даа. Тэгэхээр энэ дууг монголоор нь бас казакаар нь багадаа сурсан. Тэгээд би ямар ч байсан нэг бадаг казак дууг дуулъя гэж бодож байна. Ингээд казакийн түмэн олондоо Наврузын баяраа сайхан тэмдэглээрэй. Тэгээд баярын мэнд хүргэе, эрүүлийн хаз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Ана туралы жар. Әлемнің жараған сыйладың сен маған, даланың әр гүлін жинатын сен маған, сен берген құстардай қанатын самғаған, балалық құштардың өзіңе арнаған, айдалып айлалап өсірген жемісі сен мілжік саябақ ұшырған мен ұшың есіп кезімде мен саған сабимен көңілім көктемде көзіңнен танимын, көңілім көктемде көзіңнен танимын. За, баярлалаа. Алдаа гаргасан бол уучлаарай.